Эмстарс Happy Office тавтай мэрэл. Эмстарс Happy гүйцэтгэх захирал Даваа Чамс гэдэг. Сайн байцгаана уу? Намайг Санчар гэдэг. Q-Menu стартапын хамтран үүсгэн байгуулагч. А бид нэр энэ Эмстарсын Эмстарс Happy Office-та өнгөрсөн 10 сарын 6-наас эхлээд орсон байгаа. Тэгээ бид нар бол үнэхээр таалагдчихж байгаа. А стартапууд хэрэгцээтэй бүхэл зүйлс юм чи байдаг лээ. Тэгээ манай офис бол мэдээж бол бас нэг өхөн болгоны хамгийн их бол шаардлагатай хоол хүнсээ эддэг орчмын галт хоо байж байгаа. За хүмүүс одоо биеийн чилээ гаргадаг. Ялангуяа залуучууд учраас тийм ингээ байх суугаад байхгүй. Босоод ингээ биеийн чилээ гаргачих бас спорт юм бас юм буланг ус хийж байгаа. Стартапууд шаардлагатай төрөл бүрийн сургалтуудыг бид нар зөндөө өгсөн. Маш үзэлтэй мастер классуудыг яг одоо тэр мастер классаараа төгсөрсөн сургагч багш нараас бид нар төгсөн байгаа. Дараагийн чухал нь бол энэ улс төрөнүүдийг бас гаргаж нэлээ бас олон хэмжээгээр хангалттайгаар гаргаж өгсөн. За бас бидний нүдэнд харагдахгүй байгаа бас нэг гоё зүйл нь юу гэх юм бол манай офис бол фул юм бүрэн юм вайрлс офис гэж байгаа. Тэгээд ерөөсөө утас чинээс бол байх шаардлагагүй. Өөрийнхөө девайснуудыг авчирал ямар ч девайс байсан тэрийг авчирал өөрийнхөө манаас үлж байгаа бүгд оператор бол принтер одоо дэлгэц бол дэлгэцээ бүх хүмүүс нэг вайрс болсон. Тэгэхээр бол тэр талаараа бас нэлээ одоо дараачийн үеийн офист бол орох болоо гэж бодож байгаа. За интернетийн холбоот дээр бид нар бол өндөр урдны одоо энгийн иргэний байгууллагад байхааргүй холбоотыг гараг үүсгэсэн байж байгаа. Хоёр тийшээ шилэн кабелийн холбоотой, хоёр пикаптай. За тэгээд нэг дундаж хурд нь бол 100-аас 200 мегабитийн өндөрлттэй. Тэгэхээр бол Монголд бол барашгүй хэр багийн офисууд бол ийм хэмжээний интернеттэй байхгүй байх гэж бодож байгаа. Офис бол маш тухтай. Манай ажилчид бүгд өссөн газар одоо суугаад ажиллаж болно. Эсвэл өөрсдийн хөврөнд суугаад ажиллаж болно. Тэгээд энэ чинь хоолтон суугаад ажиллаж болно. Ер нь бол их тухтай. Офисын бас нэг онцлог хэсэг нь болох терэ бид нар нөгөө ногоон буюу эко орчныг бас санаас нь бүрдүүлэхийг хүссэн байж байгаа. Тэгээд бол концепц дизайн нь бол ингээд байгалийн элементүүдийг төлөв оруулсан модон оруулуудыг бас хийж өгсөн. Тэгээд энэ залуучууд бас чөлөө цагаар нь жоохон амсгийгээд ч юм уу ингээд жоохон релакс болоход нь бол илүү таатай байх ус тийм дизайныг одоо сонгосон юм байж байгаа. Манай офисын миний дуртай хамгийн гоё хэсэг нь болох дээр уг нь бол зочтой зориулсан нэг бөөд юм байт. Хоёр талтай айгүй өндөр босоо одоо хоёр талтай. Тэгээд ингээд дунд нь очиж суух дээр ингээд айгүй бусд ингээд ертөнцөөс ингээд жоохон төр зуур ингээд чөлөөлөгдөд хашигдчихдаг. Тэгээд чимээгүй. Тэгээд дээр ингээд айгүй гоё гэрэлтэй одоо таа тийш яваад үзсэн юм бол байж байгаа. Тэрээс бол айгүй таалагддаг. Тэгээд нэг жоохон амсгийн үедээ ч юм уу эсвэл гадны хүмүүстэй уулзах тач юм тэр айгүй олон төрлөөр ашиглах боломжтой. Гоё бөөдөнтэй зөөлгөн дундаж тийм уулзалт юм болно. Одоо ментрүүдөө зориулсан зочны одоо булан гэж хэлж болох юм аа тэр хэсэг юм байна. Хэрэв бид нар энд хамрагддаг ус бол өөрсдийнхөө офис дотор л үйл ажиллагаагаа явуулж байж байгаа. Гэхдээ мэдээж энэ хэснээрээ илүү бид нар давуутлуудыг авч байгаа. Илүү олон бус стартап болтойгоо бас харилцан хамт ажиллагааг хорндоо нэг газар байгаа учраас те үйлчлэгээнүүдэд харилцсан бий энэ өгөөд ингэ явж байгаа. Бид нар жилдээ бол дорож нэг чадвал хоёр юм эсэлтэд авахар төлөвлөгөөтэй ажилладаг. За тэгээд одоо бид нар нэг сард дараачихаа эсэлтийн аппликейшнийг эхэлсэн байж байгаа. За энэ эсэлтийн аппликейшн маань 3 сарын нэгэн хүртэл бол нээлттэй байна. За тэгээд 3 сарын нэгнээс 4 сарын нэгний хооронд бид хэд болвол ерөнхийдөө шалгаруулалтаа зохион байгуулна, үлгэрээ зохион байгуулна. За тэндээс хамгийн сайн үлгэцсэн стартапууд 12 стартапыг аваад за дараачийн эсэлтийн хөтөлбөр маань 4 сарын 4-нд эхлэхээр ийм зорилготой ажиллаж байгаа.
оролцсонд баярлалаа. Баяртай.